Каталог 3-ийн онцлох бүтээгдэхүүнүүд. Парисын аялын нандин хор мүч бүрийг дахин билэглэгч дурсамж сэдрээх үнэртэн. Уулзалтыг минь үргэлж амжилттай байлгах аз дахуулсан үнэртэн. Хайртыг минь Сорн Смит татах хүч. Жижигэн савнда баймгүй олон ич хэдийг өөртөө багтаасан Tender Care. Сормосны бүдгнаас хүссэн бүх шинж чанарыг нэг дураагуулсан дээд зэргийн тансаг чанарыг мэдрүүлнэ. Таны гоо үзэглэнгийн цаг хугацааг түгжигч энгийн бус эхлгүй гоо үзэглэнг тань тодтгоно. Дээд зэргийн чийгшлийг таны гарт. Хатуу ширүүн уур амьсгалдч хамгийн булбрайн байлгаж өгдөг наргил модны самбайн тостой гарын тос. Тижээлэг орц найрлах нь таны эсийн төвшөнд хүрч үйлчлэнэ. Хуур ашилт үүсгэлгүй булбрай хивээрээ ариутгагдах боломжийг таны гарт. Бат бих яс эрүүл шүд. Кальц болон Д-аминдимийн зохистой хэрэглэнээс эхлэнэ. Тархины булчингаа хөгжүүлэх хамгийн шилдэг дасгалжуулагч хамгийн цингэг уснаас гарган авсан дээд зэргийн омега-3. Мэдээж энэхүү бэлгэнүүдэд хийх гоёмсог утнууд ч мөн манай каталогт байгаа. Дэлгэрэнгүй мэдээллийг доорх QR кодыг уншуулан аваарай. Каталог 3-ийн тусгай савл. Хурдан халдаг, наалдтгүй керамикултай, ус дусдаггүй, өөрийгөө цэвэрлэх системтэй энэхүү ухаалаг эндүүг ердөө 5,000 төгрөгөөр худалдан авах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг доорх QR кодыг уншуулан аваарай.